Бизнес тайм нэвтрүүлэг танд хэрэгцээт мэдээллүүдийг хүргэж байдаг. Яг одоо бид Мишель Экспо төвд байрлалтай F15 болоод B7 дугаар хувилбанд байрлах Улаанбаатар буйданг танилцуулах гэж байна. За, Улаанбаатар буйдангийн хамт олон болвол нийт монголчууд та бүхэндээ зориулаад, за Монголын маань уран арчигд маань зориулан таны гэр бүлийн хэрэгцээ шаардлага болоод офисын ажлын өрөөнд танд тохирсон бүх төрлийн хамгийн сайн чанарын 2016 оны шинэ загварын хийцтэй бүх төрлийн буйдан, за дээрэс нь матрас болон гэр ахуйн унтлахын өрөөний оронуудыг бол үйлдвэрлэн худалдаалж өгдөг хамт олон байгаа. За, та бүхэндээ нэг сайхан таатай мэдээг дуулгахад тус хамт олон маань гэр ахуйн хэрэгцээ шаардлагат нийцсэн бүх төрлийн ор болоо булангийн буйдангууд бол 10-аас 50% хямдралыг зарласан байгаа юм байна. За, буйдангуудын хувьд гэх юм бол Улаанбаатар буйдангийн хамт олон бол Монголд анх удаага офисын өрөөнд зориулагдсан буйдангуудыг бол хийж үйлдвэрлэж байдаг. За, материалын хувьд гэх юм бол маш сайн чанарын арьсан материалуудаар хийгддэг. За, арьсны хувьд гэх юм бол үхрийн болоод хонины арьсаар хийдэг. За, мэдээж эдлэгээ удаантай та бүхэн өөрсдийнхөө хүссэн хэв хэмжээ загвараас нь худалдан авахаас гадна, за яг энэ бэлэн бэлтцүүдээс нь авахаас гадна арай нэг өөр хэв загвартай офисынхоо өрөөнд нэг өөр хийцээр хийлье гэж сонирхож байвал та бүхэн зургуудаа аваад, за Улаанбаатар буйдангийн хамт олноор бол маш хурдан хугацаанд сэтгэл ханамжийн 100% баталгаагаар энэхүү хийлгэх боломжийг танд олгож байгаа юм шүү. Өөрсдийнхөө бизнесийн цар хүрээг өргөжүүлээд ороод ирсэн, тийм ээ, байгууллагын түншлүүдийг ч гэсэн харааг нь булаасан үнэхээр нэг тийм гоё тавтай тухтай орчныг бий болгохыг хүсэж байгаа бол Монголынхоо үйлдвэрлэлийг дэмжиж заавал Улаанбаатар буйдангаас чанарын шаардлагат нийцсэн 2016 оны шинэ загварын хийцтэй энэхүү буйдангуудаас бас сонголтоо хийгээрэй гэж би танд зөвлөх байна. Улаанбаатар буйдангийн хамт олон таны гэр бүлийн хэрэгцээ шаардлагат нийцсэн таныг илүү гоё тав тухтай амраахад тань зориулсан сайн чанарын материалаар хийгдсэн орнуудыг санал болгож байдаг байгаа. За, орнуудын хувьд гэх юм бол маш олон давуу талтай. Үзэгч та бүхэн мэдээж гэр бүлийн хэрэгцээ шаардлагат нийцсэн өнө удаан жилд хэрэглэгдэх. Дээрэс нь хүн гэдэг бол мэдээж амьдралынхаа 70 гаруй хувийг бол унтаж амарч өнгөрөөдөг. Тиймдээ ч аль болох маш гоё тав тухтай орчныг бол бий болгож явах хэрэгтэй. Тэгвэл яг одоо та Монголдо үйлдвэрлэсэн Улаанбаатар буйдангийн эдгээр оруудаас нь сонголтоо хийгээрэй. За, ороо худалдаад авчлаа. Түүнд тохируулсан энгийн болоод D Master матрасаас нь авах боломжтой. За, D Master матрас гэж яригдж байна. Энэ юугаараа давуу талтай юм бэ гэхлээр, за жишээлбэл хоёр хүн зэрэгцээд унтаж байгаа тохиолдолд нэг хүн босоо явахад бол тухайн хүнд маань бас хөдөлгөөн, тийм ээ, саад учруулдаг. За, хөдлөх ч юм уу, тийм ээ, нойрон тавгүйтдэг. Тэгвэл та бүхэн яг энэхүү D матрас мастер матрасыг худалдаа авсан тохиолдолд ямар ч тийм одоо хөдөлгөөн мэдэгддэггүй гэдгээрээ давуу талтай иймэрхүү матрас юм а. За, тэгээ бас нэг сайхан таатай мэдээг дуулгая. Үзэгч та бүхэн Улаанбаатар буйдангаас аль ч төрлийн буйдан ор, за буйдандаа мэдээж орондоо тохируулсан матрасыг авсан тохиолдолд түүнийхээ өнгийг солиулахыг хүсэж байна уу? Тэгвэл танд зориулан Улаанбаатар буйдангийн хамт олон маань өмнө ч авсан, одоо ч авсан, үүн удаан жилдээ хэрэглэдэг энэнийхээ нэг өнгийг солиудахыг гэж байвал үнийн дүнгээс тань шалтгаалаад за 30% нь тэнцвэрц үнээр бол бүх төрлийн матрас болоод ор буйдангийнхаа өнгийг бол сольж өгөх ийм сайхан үйлчилгээ хийж байгаа юм. Монголын үйлдвэрлэлийг дэмжиж өнө удаан жилдээ хэрэглэгдэх за буйдан болоод оруудыг сонирхож байвал хаяг байрлалыг танилцуулъя. За, Мишель Экспо төвийн за офис хэсэг нь бол F15, за гэр ахуйн хэрэгцээ шаардлагат нийцсэн бүх төрлийн буйдан болоод орууд нь B-ийн 7 дугаар павильонд байрлаж байгаа. Ингээд дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэж байгаа бол дэлгэцэн доогоор гарч хаяг болоод утсуудаар холбогдоорой. Ингээд нийт монголчууд та бүхнийг Улаанбаатар буйдангийн хамт олон урьж байна.